Ивээн тэтгэгч Хас банк. Хамгийн ойрхоноос одоо яг хэзээ Баяраатай зөрөлдөж ойролцож байсан? Амьдаар нь харж байгаагүй л дээ. Амьдаар нь. Үгүй яг бодитоор нь харж байгаа. Одоо олуула нэг юм ярьчих. Яхаа юм ярьчих. За. За ингэ за. Амлсан шүү дээ. Аха, амлсан. За 1 2 3. Уушаа. Билээ. За, сайн байцгаана уу охидууд аа. Сайн. Нэр нь юу? Angels Boom. Ямар үзүүлбэр үзүүлэх вүлээ? Бүжиг. За, амжилт хүсье. Уучлаарай. Нэг хүсэх зүйл байна. Манай хамтлагийн зүгээс. За. Манай хамтлаг Rocket Bay яахыг ингээд бүгдээрээ очиод тэвэрч болох уу? Юу? Хэзээ, одоо юу? Тий, яг одоо. За, би өөрөө очъё. Яг энэ мөчийг. Яасан сэргэлэн охидууд ээ те? Яасан? Ой. За, нэг хоёр гурав, за за дөрөв. За. Баярлалаа. Баярлалаа. Yes, I do the cooking. Yes, I do the cleaning. Plus, I keep the nana real sweet for your eating. Yes, you be the boss, and yes, I be respecting whatever that you tell me, 'cause it's game you be spitting. Яасан бэ ахаа? Тийш нь хамаагүй гоё шүү дээ. Bitch, better have my money. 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 Bitch, bitch, pay me what you want. Ooh, y'all think I'm frontin' on? Like blah, blah, blah. Blah, blah. Blah, blah. Like blah, blah, blah. Don't act like you forgot. Bitch, better have my money. За, баярлалаа. Авьяаслаг монголчууд шоунд бол та нарын ийм чиглэлийн бүжгээр маш олон хамтлагууд оролцож байгааг бид нараа хэлүүлэлтгүй мэдж байгаа байх, тийм үү? Тэр тэднэрээс танайх жоохон юугаараа илүү давуу юм, юугаараа илүү онцлог юм? Одоо манай Дорнотод ер нь бол ихэвчлэн тийм K-pop урсгалаар бүжиглэдэг байсан. Харин бид нар тэсрэлт хийгээд хип хоп руу оруулж чадсан. За, баярлалаа. За, шүүгчдийнхээ сэтгэгдлийг сонсъё. Чока шүүгч. За, миний хувьд бол нэг юм хайгаал сайн ч юм хайгаал олдсонгүй, муу ч юм хайгаад л олсонгүй дээ. Ер нь бол. Үгүй яг зарим нэг одоо одод болох хөрслөнгийнхээ хөдөлгөөнөөс гараагүй хамтлагуудыг бол хамаагүй дөнгөөр л байна. Миний хувьд анх удаагаа гуяараа ижилсэж орж ирж байгаа охидуудыг харлаа. Гоё юм. Баярлалаа. За, ингээ шүүгчдийнхээ үнэлгээг сонсъё. За, Чука. Миний хувьд тэнцсэнгүй. Би бол охидуудыг адтай байхад дуртай. Хамтдаа тавуулаа. Гарын тавуур шиг байгаарай гэж тэнцвэллээ. Битгий бууж өгөөр цаашдаа хичээгээрэй. Гэхдээ миний хувьд тэнцсэнгүй. За, ингээд үнэлгээний хувьд бол хоёр тэнцээгүй, нэг тэнцсэн. Тэгэхээр охидууд минь цаашаа бол явах боломж аль хэдийнэ байхгүй болсон байна гэсэн үг. Эгч нь бас тэнцвэлээгүй. За, баярлалаа. Та жаа ядарсан байна тий. Тий. Та ядраад байна уу? Гайгүй. Хүрсэн заяа. Харин л шүү дээ. Нөгөө хэдийгээ чи хамтлагийн ахлагч үгүй. За, нөгөө дөрвийгээ гоё сэргээгээд өгөөрэй зэ. Чи нэг газараа гоё цоглог За, биш. баярлалаа. Гэтэ бас яхад болж л шүү дээ. Тийм болж л байна шүү дээ. Дорнодод бол бүжиг бол дэлгэрч байгаа юм байна. Бүжгийг бол дэлгэрүүлж байгаа юм байна. Сайн байцгаана уу? Бид хөтлөгч Угнаа ахаа хоёр байна. Анхаа Угнаа. За, хичээс яа. Авьяаслаг Монголчууд шоуны сонирхолтой үзүүлбэрүүдийг үзэхийг хүсвэл YouTube сувагт нэгдээрэй.